Юун өмнө энэ өдрийн мэндийг гишүүдтэй хүргэе. Хууль зүйн байнгын орооны хүний эрхийн дэд хорон дээр ажлын хэсэг байгуулагдаад эрүүл шүүлттэй холбоотой асуудлаар хохирсон иргэдтэй бүр бичлэн тусгайлан уулзаад хэрэг болгоноор нь бас шинжээж томилоод шинжээжийн дүгнэлтүүдийг сонсоод тэгээ энэ улсын хурлын тогтоолын төсөл гарч байгаамаа. Үнэхээр хүний эрхийн үндэсний комиссоос олон жил дараалан улсын хурлд хүргүүлсэн хүний эрхийн нөхцөл байдлын ихтгэл дурддагдсан энэ эрүүл шүүлттэй холбоотой асуудал чинь бол хувь хүний гэхээс илүүтэй системийн асуудал болцсон юм байна. Тэнд байгаа албан хаагчдын боловсрол мэдлэгийг дээшлүүлээд албан хаагчдыг сольж сэлгээд дараад хариуцлага тооцоод энэ асуудал ерөөсөө шийдэгдэхгүй юм байна. Энэ өөрөө тогтолцооны шин чанартай учраас одоо бодлогын төвшөнд тогтолцооны төвшөнд өөрчлөлт хийх шаардлагатай байна гэж анх удаага баг улсын хурл дүгнэх хэмжээний тогтоол гаргах гэж байгаа. Тэгээд энэ тогтолцооны шинжтэй гажигч нь өөрөө Монгол улсыг хүнийг эрүүж шүүддэг, социализм үеийн Вишинский аргаараа хэрэг маргаанаар шийдвэрлэдэг, хүн байвал хэрэг нь олддог, хорж мөрдөж байгаад, айлган сүрдүүлж байгаад, мэдээллийн дутмаг байдлаар түшгэлж байгаад, хуурч байгаад хэргийг нь хүлээлгдэг, гэмт хэргийг илрүүлэхэд, нотлоход гэмт хэрэгтний өөрийнх нь мэдүүлэгд нэг номерын ач холбогдолтой байдаг гэдэг энэ коммунист, фашист аргаараа одоо ч хүртэл гэмт хэрэгтэйгээ тэнцдэг гэдэг энэ муу жишгийг энэ тогтолцооныхоо гажигаас болоод арчилсан улс руу шилжээд хүний эрхийг хамгаалдаг 1992 оны үндсүүлийг баталснаас хойш 36 жил ингэж явж байгаа юм байна гэдэг чинь одоо баг улсын хурл өөрөө анх удаа хүлээн зөвшөөрж нотлож байгаа тогтоол гарч байна. Тийм учраас гишүүд бүгдээрээ энэ дээр ач холбогдол өгч хэлцгээс гадна засгийн газар уулын ирээд сонсох ёстой юм. Энэ тогтоолоор учрал ерөнхий сайдад үүрэг даалгавар гэж байгаа. Учрал ерөнхий сайд улсын хурлын өмнө хууль тогтоомжийн бэлтгийг хариуцахын сацуу өөрийнхөө кабинетэд энэ салбарыг хариуцуулсан сайдтай бас одоо үүрэг даалгавар өгөх ёстой болж байгаа. Тийм учраас засгийн газар уулын өнөөдрийн энэ хилцүүлэг дээр бие бүрэлдэхүүнээр ирээ сууж явах ёстой байсан. Харамсалтай нь Баццэг сайд өөр одоо сайд байгаа юм уу? За тэгээд энэ тогтоол дээр 3 зүйл бол маш чухал байгаа. Их хурлын дарга та хоёрыг ярьж байхад би энд за Тэмүүжин гишүүнд 1 минут нэмээд. Эрүүл шүүлт гэдэг зүйл бол биднээс өнөөдрийнх шиг юм нэг хөнгөмсөг бас ярилцах хэлцэх зүйл биш шүү. Төр гудамжинд иргэнэ гэмт хэрэг хийхэд шалгаж шидэж чаддаг мөртлөө төр өөрийнхөө байгууллага дотор төрийн албан хаагчид нь гэмт хэрэг хийхэд шалгаж чадахгүй байгаагийн хамгийн том жишээ чинь энэ эрүүл шүүлт байхгүй юу? Тийм учраас энэ эрүүл шүүлттэй холбоотой хар жагсаалт гаргадаг болох хэрэгтэй. Төр өөрөө эрүүл шүүлт хийгээд энэ гэмт хэргийн хохирогчид төрийн нэрийн өмнөөс хохирлыг барагдуулсан бол буруутай этгээдээс буцаагаад төлдөг тэр чадвартай болох ёстой. Энэ гэмт хэргийг бидаа мөрдөн шалгадаг байгууллагатай болох ёстой. Энэ гэмт хэрэгтэй холбоотой асуудлыг нийгмээр жигшиж хардаг нүдтэй болох ёстой гэдгийг чинь энэ тогтоодлоор хэлж байгаа юм шүү гэдгийг дахин сануулж хэлье. Тэгээд гишүүд минь энэ дээр нэг анхааралтай хандаад нэг хууль тогтоогч шиг нэг хараач гэж хүсэж байна. За Тэмүүжин гишүүг хэллээ, анхаарах ёстой шүү. Улсын хурл зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Чимбатын Ундрмын урилгаар Сэлэнг аймгийн Цагаануур сумын эрүүл мэндийн төвийн эмч совилогч ажилчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхнийхээ ажилд нь амжилт, амьдралд нь эрүүл энх сайн сайхан бүхнийг улсын хурлынхаа нийт гишүүдийн нэрийн өмнөөс хүсье. За Од сүрэнгийн номын чимэг